Дорногов аймгийн соёлын өдрүүд 40 гаруй жилийн дараа дахин зохион байгуулагдаж байгаагаараа онцлог юм. За энэ жилийн соёлын өдрүүд Сухбаатарын талбайд 1000 гаруй хүүхэд багчуудын бүжгийн үзүүлбэрээр албан ёсоор эхэлнэ. Үүний дараагаар тус аймгийн уран бүтээлч соёлын ажилтнуудын төрөвсөн уран бүтээл за үзэсгэлэн зэргийг нийслэлийн иргэдэд танилцуулах юм байна. Тухайлбал 10 дугаар сарын 13-ны өдөр хүч чадлын ирээд зохиомжит жүжгийг Монголын хүүхдийн ордонд бяцхан үзэгчдэд зориулан тоглоно. За мөн Дорногов аймгийн өнг Дорногов аймгийн музей сургалт сурталчилгааны төв Арвижаа музейтай хамтраад Blue Mond одоо бас Дорногов аймгийн уран зургийн галерей, фото зургийн үзэсгэлэн, за музей одоо бас үзмрүүд бас гарна. За мөн одоо бас нийслэлийн соёлын төв өргөнд одоо бас хуульгааны нутгийн аялгуу гэдэг Дорногов аймгийн Саран Өхөө театр маань иж үрэн одоо бас концертыг бас тавина. Мис Улан Баатар хот Монгол улс даяар Дорногоос хас гадны Монголын одоо үнэхээр соёлын өв түүх болж исэн газар бол ялчгүй Дорногов мэтэг юм аа. Эндээс бол олон сайхан өргөн бүтээж таадарт мод түүхийн үлгэр юм аа гэдгийг бол харуулж чадах ийм одоо томоохон хөтөлбөртэй 3 хоног нүүл ажиллагаа зохион байгуулах гэж байна. Мөн Монгол улсын төрийн шагналт ардын жүжигчин зууны манлаа бүжигдэглэж сэвжтийн нэрэмжит өсвөрийн бүжигчдийн улсын 15 дугаар надам үндэсний урлагийн театрт болох юм байна. Монголчуудын бүжиг монгол хүн гэдэг гайхамшигыг тойлуулахт та бүхэн хүрэлцэн ирж Монголынхаа ирээдүйд болсон бүжгийн улны өвдөдүүдийг үзэж сонирхож монгол химээх энэ нэрийг дэлхий дахнаа дуусгаж байгаа энэ сайхан бүжгүүдийг үсэрх болно. Тус арга хэмжээний энэ сарын 12-наас 15-ны өдрүүдэд нийслэлийн соёлын төв өргөө, за улсын драмын Эрдмийн театр, Монголын хүүхдийн ордон, Blue Mon Gallery гихмэд урлаг соёлын газруудад явагдахаар болжээ.